юу ч гэсэн одоо яг бактист хийхэд хамаагүй л те. Юу ч хийж болно гэсэн үг. Яг нөгөө явах үедээ бол эхний ээлжин та хэд бол алтнаас татгалзчихсэн зөв. Тий, алт бол ихийнхэн дансыг шатах баг тий. Хоёртой байхгүй. Тэгмээ жоохон алтнаас татгалзсан зөв. Яагаад гэвэл ихэнх хүмүүс ингээл нөгөө их хэмжээний ашиг хийх гэ волюм ихтэйгээд алтыг сонгочдөг байхгүй. Тэгээ нөгөө алт чинь одоо жишээ нь нэг бол огцон өсөөл нэг бол огцон мунаал маш богино хугацаанд том хөдөлгөөнүүд хийдэг. Үзүүлэлт шилжүүлэгч хөдөлгөөн pullback хийгүүтээ дахиад бид хэдийн үндснээс эсэргээрээ дээшээ явсан байна те. Тэр мөрдлөгөө мөр үсцээс. Аль энэ үү? Энэ нэг цаач юм уу? Ингэж яваад үзэл. Үндсэн хөдөлгөөн pullback шилжүүлэхийн хөдөлгөөн явчаад ингэчээ доошоогоо явах байсан чинь одоо бидний сая харснаар. Тэгээд тэгээд шилжүүлэгч дээр явсан л байна л та. За жишээ нь одоо энэ ингэ шилжүүлэгч хөдөлгөөн явсан биш. Дахиад эндээс үндсэн хэмжээ явж штэ тий. Ингээд доош. Эндээс. Тэгээд дахиад энэ нь шилжүүлэгч хөдөлгөөн хийсэн байна штэ тий. Эхний хэмжээг одоо энэ бол ингэж явж штэ. Үндсэн хөдөлгөөн pullback шилжүүлэгч pullback хэмжээсэн гүйцэл тий. Дахиад хөдөлгөөн маань яасан бэ гэвэл тий эндээс доош шилжүүлээд тэгээд энэ одоо хаяас авна гэсэн үг байхгүй. Ингэж аваад тэгээ үзэх үед ойлгомжтой хөдөлгөөн маань эндээс үндсэн хөдөлгөөний хийгээд энд pullback хийгээд энэ шилжүүлэгч хөдөлгөөн хийгээд pullback нэгэн цэгийг эвдэж дуусаад 0-1 гэсэн энэ үндсэн хэмжээ яасан бэ гэвэл эндээс доош байгаа. За энд явсан байна тий. Энд ханаад дууссан тий. Ингэж үзнэ гэсэн. За бактист хий. Бактист ихтэй яаж хийх юм бэ гэвэл алтны энэ шиг сайхан ингэ шахаад өгнө. Одоо энэ шах маш сайн шахна ойлгомжгүй болгоно гэсэн. Мэдэгдэхгүй тий. За ингэж жагаад би гүйлгий та зогсгоод хэлнэ. Тэ хамтдаа бактист хийн. За зогслоо уулаа. За ингээд бидэд яг энэ төвшнгөөсөө бактистууд хийж эхэлнэ гэсэн. За тэхийн тулд эхний ээлжинд яг 1 минутанд хийж байна. За 1 минутанд хийхдээ энэ чинь үндсэн хөдөлгөөнүүдэд ажиглан тэ. За яг юу хийж байна гэдгээ. За жоохон явуулаад за энд яаж байна? Шилжүүлэгч хөдөлгөөн явж шүү дээ тэ. За би энэ лаануудыг ажиглаж сүлт хэдүүлээ үзнэ л дээ. За энэ ингэж татах уу? За гоё хилээд явшивсаа таад үздсэн юм чи одоо хичээлээ. За тэгээ хэмжээсэн гүйцэлт явж ийн гэж үзэх нь тэ. За хэмжээд үзье. Энэ юу лээ? Үндсэн хөдөлгөөн, шилжүүлэгчийн хөдөлгөөн нь энэ байгаа байхгүй. За хажуу талд нь 50 тэнцүү байна тэ. За тэнцүү бол байж болно. Гол нь богино л ажиллахгүй гэсэн. За энэ бол тэнцүү байна тэ. За энэ байна. Гацчуу. За ханчлаа тий. За окей. За тэгэнгүүт дахиад энэ хөдөлгөөн маань яаж ийн? Дахиад шилжүүлэгч хөдөлгөөн хийж ийн тий. За дахиад шилжүүлэгчийн хөдөлгөөн бол жоохон осолттой байдаг. Яадаг вэ гэвэл буцах аюултай. Одоо энэ ловыг эвдэж энэ лүү унах аюултай гэсэн үг байна. Эхний ээлжинд бол бидэд яах вэ? Гэхдээ pullback явнаа гэж үзэх нь шүү дээ тий. Доошоо. За гол нь pullback-ийн төвшин хэдүүлээ одоо бол олох болоогүй. Угаасаа 1 минутаас 1 минутанд хэмжээ 1 минутанд үндсэн чиг авж байгаа тохиолдолд pullback-ийн хөдөлгөөнийг олоход хэцүү гэсэн. За pullback-ийг энэ төвшөнд дуусна гэж хэдүүлээ үзнэ. Тэ? За энэ төвшөнд дуусаад хэмжээсэн гүйцэлд хийлээ гэсэн. Одоо бол ингээд чигийг авч байна. За үндсэн хэдүүлээгийн нөгөө авах ёстой үндсэн хөдөлгөөн pullback шилжүүлэгчийн хөдөлгөөн pullback-ийн хөдөлгөөн хэмжээсэн гүйцэлтийн хөдөлгөөн бол яваад ханаа дууссан байна тийм. За ийм байна гэсэн. За дахиад хэдүүлээ эндээс дэшийг үзье. Хөдөлгөөн юу хийх нь вэ? За энд нэг юу хийж байна? Шилжүүлэгч хөдөлгөөнийг хийсэн байна тийм. Энэ. За тэгээд эндээс аваад ачна гэсэн. За энэ холбож авч татж байгааг бол та хэд мэдж байгаа. За мэдэхгүй хүмүүс байвал бидэд ингээд нэг юм ойлгомжтой хөдөлгөөнийг татах үед за үндсэн хөдөлгөөн явуулаа, pullback хийлээ, шилжүүлэгчийн хөдөлгөөн явуулаа,
pullback хийлээ те. За ингээ ойлгомжтой хөдөлгөөнийг энэ хэсгийн хөдөлгөөнийг шилжүүлэгч хөдөлгөөн гэж үзнэ. За эндээс дээшх хөдөлгөөнийг үндсэн хэмжээ гэж хэдүүл хамтдаа үзнэ. За ингээ үзэх үед энэ хөдөлгөөн энэ ногоон хөдөлгөөн шилжүүлэгч хөдөлгөөн хийж болно те. Буцаа доош явах уу? Уннаа. За ингээ унах үед энийг хэдүүлээ шилжүүлэгч хөдөлгөөн гэд үзлээ. За энэ бол ийм шилжүүлэгч хөдөлгөөн хийж байгаа. За энэ шилжүүлэгч хөдөлгөөнд үндсэн хөдөлгөөн байх ёстой те. Тэгвэл үндсэн хөдөлгөөнийг нь яаж татах юм бэ гэдгийг зааж байна гэсэн. За одоо эхэлж байгаа төвшин энэ төвшингөөс татахгүй гэсэн үг. Бид одоо нэгсэндээ нөгөө хамгийн доод ловцыг эндээс эхэлж чинь гэж эндээс татахгүй. Үндсэн хэмжээ шилжүүлэгчийн хөдөлгөөн болж байгаа тохиолдолд энэ хөдөлгөөний шилжүүлэгчийн лов нь үндсэн хөдөлгөөний 0-ын цэг болно гэсэн. За энийг аягүй сайн шийдлэх нь. Тэгэнгүүт эндээс яах вэ? Хөдөлгөөн уншина. Үндсэн хөдөлгөөн, pullback, шилжүүлэгч, pullback, үндсэн хэмжээ. Pullback бол хамаагүй энд хамаагүй дуусч болно тийм. За ийм байна гэсэн. За тэгэнгүүт хэдүүл энэ хөдөлгөөнийг үзье. Үндсэн хөдөлгөөн явсан, pullback хийсэн, шилжүүлэгч явсан, pullback татчихин тийм. За ингээд үзэх нь. За би цагуудын яг үзчихье. За энэ бол жоохон бас тэмч таатай гой хөдөлгөөн бол биш байна. Би нэг цагуудын жоохон багасгах чинь. За энэ candle plot-ын цагуудыг хэдүүлээ хамтдаа яаж татдаг юм бэ гэдэг зүйлийг үзнэ. Дэ гэдэг нь daily-г л авахгүй. За юм байна гэсэн. За тэгээ энэ бидэд бол энэ хавьяас дуусах үед үндсэн энэ хэмжээг явна гэж үзнэ те. Энэ хэмжээг. За ингэж үзэж байгаа те. За хамлаа. Энэ хэмжээ шүү дээ. Энэ хэмжээ. Эндээс дэш тэ. За ханлаа тэ. Стоп лоссыг бид хэд бол шилжүүлэгчийн ловын доотлол заавал тавина. Типийг үндсэн хэмжээ хандлт тавина гэсэн үг. Үндсэн хэмжээ. За мэдээж цагийн хичээлийг үзэх үед цаг дуусаагүй байвал типийг дээш нь сунгана. Цагийн хичээлийг үзчихэж энийг хэдүүлээ ойлгоно. Энийг за юм байна. За ингээд үндсэн хэмжээнүүд бол ханлаа. Одоо дахиад бидэд яах ёстой юм бэ гэвэл дахиад шинэ бүтцийг хүлээнэ. Тэгээ шинэ бүтцийг хүлээнэ гэдэг нь ойлгомжтой хөдөлгөөнийхөө бүтцийг хүлээж байна. За жоох хүлээе. За энийг шилжүүлэгч хөдөлгөөн гэж үзэж болох уу? Болохгүй. Яагаад л нөгөө нэгнийхээ цэгийг давцсан шүү дээ. Миний яаж байна? Үндсэн яг байна. Шилжүүлэгч хөдөлгөөн үндсэн хөдөлгөөнөөс юу байна? Богино байна те. За ийм хөдөлгөөн яадаг юм бэ гэвэл энэ биш те. Явж болно заяа. Явцдаг үе байдаг. Гэхдээ ингэж явдаг үе байдаг хгүй. Нэгсэндээ нөгөө зоосыг анхудаа хаях үед сүлд бун тоо бун гэдэгтээ ижилхэн энэ дэшээс явж болно, доошооч явж болно гэсэн үг хгүй. Бидэд бол ийм 50% магадлалтай зүйлд бол яг энэ захиалга өгч чинь ийм зүйлээс бол татгалзах ёстой гэсэн. Ийм үед бол захиалга өгөхгүй ээ. Энийг хаяа. За дахиад энд нэг хөдөлгөөний бүтэц үүсэж чинь те доошоо. За явчлаа гэт хэмжээгээ татгачихлаа. За одоо би гүйлгий. Тэгэнгүүт та санаагаа хэлээ шүү за. За наад чинь ойлгомжтой хөдөлгөөн байна гэд хэлээ шүү за.
За хаана. Тэр доороос үндсэн хөдөлгөөнийг гэж авч үзээд. Эндээс энийг шилжүүлэгч гэдэг. Шилжүүлэгч хөдөлгөөр. Тэ зөв зөв. За энэ зөв. За шилжүүлэгчийн хөдөлгөөн бол яах ёстой лээ? Огцом. Огцом гэдэг нь одоо яг юу хэлээд байгаа юм бэ гэвэл энэ нэг зүйлийг аюулсан ажиглах ёстой бидэд. За үндсэн хөдөлгөөн гэж хэлээд байгаа хөдөлгөөн нөөс огцом байх ёстой байхгүй юу? Гол ялгаантай. Тэгэнгүүт энэ нь үндсэн хөдөлгөөнийг ийм анзаанд хөдөлж чинь те хугацааны юм хөндлөн одоо эн чинь ингэ явж штэ ингэ үндсэн хөдөлгөөн чинь ингэ явж чинь те. Тэгснэ шилжүүлэгч бүг өсдөг байхгүй юу? Ийм байна гэсэн. Шилжүүлэгчийг удаан гэж хэлээд байгаа зүйл нь шилжүүлэгч биш те огцом явж болно. Жохон юм удаан явж болно. Ийм анзааны. За ингээ гоё энэ анзааны шилжүүлэгч бол гоё шилжүүлэгч байна гэж үзсэн те. За бас болж байна. Нэг тийм гажаадах зүйл бол алга байна те. Энэ шилжүүлэгчд. Гол нь энэний явахгүй гэж үзэж байгаа шалтгаан нь үндсэн энэ хөдөлгөөнөөсөө удаан явцсан байхгүй. Тийм тэгэнгүүт нөгөө бидэд яг энэ үндсэн хөдөлгөөнийг маш сайн ажиглаад тэгээ энэ үндсэн хөдөлгөөн чинь юм огцом хөдөлгөөн хийгээд буцаа pullback нь татагдаад шилжүүлэгчийн хөдөлгөөн үндсэн хөдөлгөөнөөс удаан явж ивэл энийг яах вэ? Шилжүүлэгч гэж үзэхгүй ээ. Түүнээс шилжүүлэгчийн хөдөлгөөн энэ нь илүү удаан ийм анзаанд байвал бас энэ байж болно гэсэн үг байхгүй. Тэ. За юм байна. За одоо хэдүүлээ явуулъя. За энэ доош унаа. За ингээд үзсэн чинь саяных магадгүй бидэд биш гэж таньсан тийм ээ. Ойлгомжтой хөдөлгөөн бол үүсээгүй байна гэж үзсэн. За тэгсэн хөдөлгөөн маань яасан бэ гэвэл нөгөө чухал лоб болох энийг юу ч болоогүй юм шиг эвдээ өвчөж шүү дээ. Тэ. За тэгвэл зөв хөдөлгөөнийг борьсон байна гэсэн юм байна. Алдаж татвал ингэх нь тэ. За тэгвэл маш сайн ажиглаж хагаад яг нэг тийм шистний гоё хөдөлгөөн татна гэсэн. Жишээ нь энд байна уу? За үүссэн байна уу та ажиглал да? Үүсэг байна. За аваа явуул гэдэг үл. За одоо яаж вэ? Одоо үсэж байна. За энийг юу өгөх вэ? Шилжүүлэгчийн хөдөлгөөн. Энийг юу өгөх вэ? Үндсэн хөдөлгөөн. За pullback-ийн хөдөлгөөнийг энэ лүү татаад энэ авилуу татаад тэгээ ингэж явнаа гэж үзэх үү. Гэтэ 0-оос 1 гэсэн хэмжээ эндээс дэшигээ гэсэн үг те. Яг авсан. За явуулах уу? Pullback нь эндээс тусчих юм байна л да. За хэмжээсийн гүйцэлд явчлаа те. Окей. За энэ pullback-ыг би бол нэг энэ хавлууд дуусна л гэж үзэглэв. Яг хэмжигд. За энийг хэдүүлээ үзэн тустай. За үндсэндээ энэ чигийг явуулж яхад болоо. Соёл сайн байна. Сайн ажиглалаа. За би дахиад явуулъя. Энэ хөдөлгөөн их чухал шүү. Доош юу? За. Яаж татах вэ? Ингэж татах уу? Тэгээд ингэж татах уу? Үгүй доотлон болохгүй. Тэр их доотлоос. Доотлог гэдэг энэ үү? За. Арай урт орчихгүй. За ингээ хэмжээд үзэлт хэвэл. Үндсэн энэ хөдөлгөөн шилжүүлэгч хөдөлгөөн. За мэдээч болохгүй юм тийм. Окей. За тэгвэл яах вэ? Тэрний дагаж яг үсээ яачаад доошж байгаа зү. За тэгэнгүүт эндээс нэг жижиг ногоонлаа хийсэн байгаа шүү дээ. Тэгжил яа. Тэр одоо Монголд жижиг ногоонлаа усаад дэшегээ зүудсэн байгаа шүү дээ. энэ Тэ. Тэр зүүнийхэн дээрээс нь шилжүүлэгч үлгэр гэж үзэж болохгүй. яг энийг ингэж 1 минутанд жоохон нөгөө бидэд скальп одоо юу юм битээ 1 минутын скальп хэцүү байхгүй юу? Маш богино хугацаанд хөдөлгөөнүүд явдаг. Тэгэнгүүт ихэнхдээ бидэд 5 минутаас дээш скальп хийнэ гэсэн үг заяа. 5 минутанд хэмжээ татаад
1 минутанд pullback олж явна гэсэн. Тэгэхгүй болонгууд шууд та хэд одоо нөгөө 1 минутын энэ хөдөлгөөнийг уншина гэдэг чинь ялангуяа ойлгомжтой хөдөлгөөний үдэнд дасаагүй үед бол хэцүү. Жишээ нь энийг уншвал одоо ийм л байгаа байхгүй. Энэ үндсэн хөдөлгөөн явлаа, энэ pullback хийлээ те. Энэ шилжүүлэгч хөдөлгөөн явлаа, энэ pullback хийлээ, хэмжээсийн гүйцэд. Дахиад шилжүүлэгч хөдөлгөөн явсан үндсэн хөдөлгөөн pullback, шилжүүлэгч хөдөлгөөн pullback үндсэн хэмжээ. Дахиад үндсэн хөдөлгөөн pullback, шилжүүлэгч pullback үндсэн хэмжээ те гэж уншиж явна л гэсэн үг байхгүй. За ингээ ханж те. Тэгэнгүүт нөгөө хөдөлгөөнүүдийг яг 1 минутанд ингэж уншиж явах нь одоохондоо болоогүй тий. Гэхдээ энэ ойлгомжтой хөдөлгөөний яг үндсэн бүтцийг таньж байгаа нь яг энэ шиг гоё хөдөлгөөн явбал гоё таних хэвээр. Тэгээл болоо гэсэн. За ойлгомжтой хөдөлгөөнийг үндсэндээ мэдчихнэ. За яг л нэг ийм л хөдөлгөөн юм байна да гэх тий. Үндсэн ойлгомжтой хөдөлгөөний философи чинь энэ ийм хөдөлгөөн явбал энэ чинь ойлгомжтой шүү л гэсэн санаа байхгүй. Тий. За жишээ нэг эндээс яаж чинь энэ дахиад энэ за окей. Явлаа. Хэмжээсэн гүйцэлд. Энэ нөгөө толгон тусгал явчих чинь л гол нь. Толгон тусгалын хөдөлгөөнийг маш товчхон хэлбэл юм байдаг хэвгүй. Яадаг вэ гэвэл энэ нөгөө 0.1 гэж үзээд байгаа энэ хөдөлгөөнүүдийн pullback-ууд нь тэнцүү. Ийм байвал толгон тусгал. Тэгээ ингээд тэнцүү байвал үндсэн энэ хэмжээ нь дээшээ явчихдаг гэсэн. Энэ хэмжээ нь доошоо биш дээшээ явчихдаг гэсэн үг. Хэмжээг хангаж дуусгаад дээшээ хэмжээ явчихдаг гэсэн. За энэ бол ингээд дээшээ явчих шүү дээ, тэ. За энэ танжин тэ. Энд. Дээш. Доошгоо ч гэсэн хийчих юм шүү. Доошоо ч явчлаа тэ. Ингээд айл айл талтай. Толгон тусгал юм байна. Үгүй байна. Байна. Одоо чинь энд ногоонлаа байгаа шүү дээ, тэ. Гол нь энэ нэг огцсон уналтал байх хэрэгтэй байхгүй. Одоо бид та хэд ингэ сайн ажиглавал хөдөлгөөн чи явж байгаад пүнк огцсон мунж байгаа шүү дээ. Огцсон мунж байгаа, тэ. Тэг өсөж байгаа байхгүй. Яагаад энэ байнгын улаанлаа байхгүй юм бэ гэдгийг одоо ойлгомжтой болгоё. Яагаад? За тэгэнгүүт би тэгэхэд энэ шилжүүлэгчийн хөдөлгөөнийг татах үед энд юу үүсэж байгаа юм бэ гэвэл улаан лаанууд үүсэж байгаа. Улаан лаанууд. Улаан лаанууд бол за чинь улаан гэдэг нэг ийм лаа үүслээ. Тийм ээ? Ийм лаа. Тэнгүүд энэ улаан лааныг лаг багсгаад үзэнгүүт энэний дунд чинь дахиад энэ зүг хийж байгаа ногоон лаанууд байгаа шүү дээ. Тийм үстэй. Өсөж байгаа. Дахиад эндээс тийш. Тэнгүүд дунд нь заавалчгүй улаан ногоон лаанууд хамт байна л гэсэн үг байхгүй. Хамт. Гол нь энэ огцсон уналт нь илүү ойлгомжтой байх ёстой л гэсэн. Огцсон явах ёстой. Нэг жижиг цагийн улаан лаанууд харагдаж байна шүү дээ. Яг тэ. Тэ. Яг тэг. За тэгэнгүүт ингээд бактестик хийнэ. Ойлгомжтой юу? За саяны хөдөлгөөнүүдээ сайн ажигласан байх те. Тэгээ одоо хэдүүлээ сая бол ингээд buy sell захиалга өгөөгүй дан ийм чиглэл авч явлаа шүү дээ. За чиг ийшээгээ очиж явлаа ханлаа. Дахиад чиг ийшээ очиж ханлаа те. Ингээд явлаа. За цаашлаад хэдүүлээ маш гоё нөхцлүүдийг бас үзнэ. Яг л нэг ийм нөхцөл бий илүү захиалга өгнө шүү гэдэг нөхцлүүдийг бас үзээд явна гэсэн. За би гүйлгээ. Нэг хөдөлгөөнд хамгаалчих. Энэ үү? За усны юу гэж бодож байна? За. Энэ хэмжээг дэшээ гэж бодож байна те. За. За доош.
За ийм үед байна. Хамгийн доорсоо эхэлсэн нь одоо Саяны хөдөлгөөн үү? Аха. доороосоо эхлээд үндсэн хөдөлгөөн шилжиж хөдөлгөөн гэдэг pullback хийгээд дэше. Инлүү татаад ба. Инлүү. Аа. Окей. За гацчлаа. Нэт нь жоохон юу баг шиг. Миний утас цэник болцсон юм шүү дээ. Тэ. Нэг нь хоц боцсооч. Тэ. Энэ юу яа? За саяны хөдөлгөөн доош унсан зөв. Яагаад гэвэл хэдүүлээ удаа сэтгэл зүгээ бэлтгэх нэ. Угаасаа алдсан заяа. Тэ. Хэлээд байгаа шүү дээ алднаа. Тэ. Тэгэнгүүт энэ чинь бидэд нөгөө стоп лосс гэдэг зүйлийг тавиад амьд үлдэх хэрэгтэй байхгүй юу? За энэ бол цагийн тусламжтай мэдэх боломжтой. Яагаад гэвэл нөгөө цагийг үзээд байгаа шалтгаан чинь үндсэн хэдүүлээ нэг юм ойлгомжтой хөдөлгөөнийг одоо үзээд байгаа. За би илүү ойлгомжтой болгоё. Зөвхөн нэг хөдөлгөөн заяа. Ганцхан зүйлийг л үзэж байгаа. Энэ бол за нэг ийм хөдөлгөөнийг хийнэ. Явна, тэ? Эсвэл ийм хөдөлгөөнийг хийвэл доош явна гэж үзээд байгаа. Гэтэл ингэж явдаг үе байна. Нөгөө талд ингэж явдаг үе бас байдаг аахгүй. Тэ? Ийм. Одоо чинь энэ бүтэц үндсэн хөдөлгөөн pullback шилжүүлэгч энэ. Тэ? Энийг мэдхийн тулд яавал энэ хөдөлгөөн тэгвэл үндсэн хэмжээгээ дээшээ хийдэг юм. Тэ? Эсвэл шилжүүлэгчийн тоовыг эвдээ явчихдаг юм бэ гэдэг зүйлийг яг энэ үндсэн ойлголтыг ойлгохын тулд цагийн хичээлийг үзнэ гэдэг байхгүй. Цагийн тусламжтай хэдүүлээ энийг илүү ойлгомжтой болгоно. Яг л энэ байсан юм байна те. Одоо бол угаасаа тэг нэг юм чиглэл үзэж байгаа. Хэдэд явангууд ингээ хүн чинь стаална гэдэг. Жохон алдангуудаа яг энэ стоп лосс цогцолоод эсвэл пансаж тачдаг байхгүй. Тэ. Тийм сэтгэл зүйтэй байж болохгүй. Олдч. Тэ. Эвдсэн гэхдээ цаг нь шилжүүлэгчийн лов энд очиж шилжиж байгаа байхгүй. Уншаад байна те. За өсөж гин үү? Таад. Өсөхгүй. Та үсэж шүү. Бод өсөж гэх юм. Цагаач гэх юм. Өөрөө хэдийгээр хэдүүлээ авчтай. Өдрийн. Энд төлөвлөж байгаа л тий яг тийм тэд гэсэн мэ өлсчихвэл бугаал юм чинь хэдүүлээ. Гэхдээ нэгдсэн нэг удаа гэсэн үг байхгүй. Тэгэл мэдчихсэн гэсэн үг тий. За энэ Wi-Fi холбоод энэ хэдийг хэдүүлээ саяны бактестэй тусгач алдаж заагаад байна тий. За iPhone-ы цэнэглэгч байна. Энэ биш шүү дээ. Айпс нэг л залгаж. Ингээл болчих. Окей. Би шийдчихнэ. Тэг. Би нэг асааж байгаа цацч юу. За юу гэдэг Wi-Fi? HB8. Энэ үү? Энэ мөн үү? Max Hub гэдэг. Биш үү? Самбуу. За. Тийм байна. 5B8. За би эндээс цацчихё. Нэг технологийн асуудлуудыг шийдчих тэгэл төлөө. Судлах болоо явчих шүү дээ. iPhone Connect.
За тэгээ сэтгэл зүйн хичээлүүдийг бас заана. Техник шинжилгээ хэд төгс байлаа гэд сэтгэл зүй болохгүй бол тэгэл дансаж тагаад дуусна да. Энэ ч нэг уц цэнэглэж байгаа шүү дээ. Ачгүй. Би нэг юуг нь тавьчих гэхгүй л энэ уц цэнэггүй болгож байгаа юм шиг. Бактистик өмнө ингэж хийжсэн үү таад? Хаяа хийжсэн үү? Яг энэ төрлөө биш, ондоо төрлөө. Бактистик л юм. Одоо үүнээс хойш. Бактист л хийдүүлээ нүд нь. Тэгэл бактистик байнга хийгээл яваад гэсэн. Тэгэл нэг мэдгээд яг л энэ юм байна гэж ойлгоно да. Юуга? Энийг юуг нь тавьчвал тэгэл. Энэ таймыг яаж юу болгодог вүлээ? Мэдгүй. Нөгөө юу яагаад гэдэг чинь. За. Тэгэхгүй бол энэ нөгөө нэг зогсож байгаа бүгд байхгүй болчихдог тий. Тэгэл. Окей. Ишээ, симплемент. Окей. За. Аюулгүй байдлын үзлэгээ айл. За явуулъя. За нэг 5 хөдөлгөөнд таамаглаж хийдвүлээ. Бөөндөө. Та хэд одоо сайн таамаглаа шээ. За бөөндөө. Сайн ажиглаж хагаад. Шилжихгүй нэ. Энэ нөгөө юуг нь ингэчингүүд яг тэгд юм аа. Энийг. Одоо яач алж байгаа зү тэ. Тэгээ гацчаад идэх байхгүй яг. Энийхээ нэг стафик. За надад хэлээ шүү. За яг гоё. Тэг явах үед нь. Одоо. За. Эндээс татах уу? За шилжүүлэгчийн хөдөлгөөн. Үндсэн хэмжээ те. За. За хэмжээсэн гүйцэлд явлаа те. Одоо энэ дээр цагийн хамгаалалт гэдэг юм чинь энэ дээр гарах баг тий. Үгүй. Энэ хэдүүл үзэх болоогүй. За окей. Нэгт нэг. За гол нь та хэд гоё таамаглаа шүү. За. Бичиж. За гацчлаа. Энд нэг ингээд татвал нэг юм ажиглагдаж байна та хэд. Байна уу? Усны гэж үзэж байна. Энэ байна уу? Байхгүй байна уу? Энэ үү? Тэ энэ хэсэг үү? Ингэж үзгүй. Үзэхгүй юу? За яагаад? Үндсэн хөдөлгөөн, pullback, шилжүүлэлээ, pullback, үндсэн хэмжээ. Биш үү? Яваалаа л үзээ тий. Нөгөө хэлээ гэж. Зурган дээр байгаад байгаа шүү. Тэр үндсэн хөдөлгөөнөөр тэр гэж үзэх юм бол наач доогч чинь эвдэхгүй л гэж гарч байгаа шүү байна. Тэр биш үү? Биш үү? Үндсэн хөдөлгөөн чинь арай өөр гарч байгаа. За цаг шилжиж байна уу?
шаардлага авах хэрэгтэй багшаа. Тийм шүү дээ. Яг уу энийг биш гэж бодож байгаа хүмүүсийн шалтгаан нь юу юм? Үндсэн хөдөлгөөн чинь арай тэрийг гэж үзэхгүй байгаа. Яагаад? Миний хараад бол тэр яг үсээ байгаа хгүй. Тэрийг дээш нь шилжүүлчихэж байгаа. Тэр хэсгийг. Тэр яг ангид Бүсийг үү? За. Бусны юу гэж бодож байна? бага хэмжээгээр ч гэсэн шилжүүлж штеп дээш нь. Нэт нь за миний энэ ноутбукнээс залгаж болохгүй байдаг шиг. Одоо болчихлоо юу? 8. Юу ячдаг? Залгангууд алдаа заавсдаг шиг. Окей. Тэр нөгөө одоо шилжүүлэгчийн нэгэн зэрэг байгаа шүү дээ. За. За. Тэрийг эхлээд үндсэн нөгөө хөдөлгөөн 2 удаа шаардлагасан байгаа байхгүй юу? Миний хараад бол нөгөө тийм олон шаардлагагүй. Энийг ба? За. Окей. За тэгэнгүүт хэдүүлээ одоо нэг юм маш богино хугацаанд цаг гэдэг зүйлийг үзье. Тэгээ цаг шилжиж чинь гэдэг нь одоо энд нөгөө цаг шилжээд байгаа байхгүй юу? Шин цаг. Яг шин цаг нэгдээд энэ лааны ловыг шалгаж штэ тий. Ловыг шалгаж чинь. Тэгэд энэ ловыг эвдэх үед яах юм бэ гэвэл энэ лаг дуустал хүлээн гэсэн үг байхгүй юу? Ойлгож байна уу? Пулбэкийг тэгж л олно гэсэн. Яг тэ төсөөлчих за одооноос эхлээд нэгсэндөө энэ ла эхний хэдхэн секундэд одоо энэ ч нөгөө яг лайв явж байгаа аншаа хөдөлгөөнд нэг хэдхэн секундэд яг энэ ловыг эвдэх үү эсвэл ингэх үү гэдэг зүйл шүү дээ тий. Тэгээ энэ ловыг эвдчихвэл хэдүүлээ энэ үлдсэн энэ цаг хугацааг яах вэ? Доошо биш ингээд хүлээн гэсэн үг. Энэ лаг дуустал хүлээн гэсэн үг. Юу ч хийхгүй тий. Энэ явчих болно явахгүй ч гэж болно. Дуустал хүлээн гэсэн үг. За ингээд үзэх үед лов эвдчих чинь тий. Тэгээ ингээд энэ лагаа дуустал хүлээн гэсэн үг байхгүй. Чи юу ч хийхгүй гэж хайна. За тэгэнгүүт яг уу энэ шилжүүлэгчийн ловыг эвдчихэд явчих чинь тий. Энийг бол хайна. За. Соёл захиалга байхгүй гэсэн үг тий. За дахиад хөдөлгөөний бүтэц үүслээ. За эндээс юм үсэж байна. Сайн шиг үүсв. Сайн үүсч тэр хайр цэгээс үндсэн хөдөлгөөн гэхлээр фулбэк ороод Энэ шилжүүлэгч. тэр наад шилжүүлэгч. Тэ үндсэн хэмжээ. Шилжүүлэгчэд авчиад байгаа шүү. Яг энэ фейк аут хийж болно. Үндсэн хөдөлгөөн pullback, шилжүүлэгч. Энэ шилжүүлэгч аяг жоохон эвдэж болно гэсэн үг. Зүв. Тэгээ үндсэн хэмжээ. За ингэж үзэж байна уу? За окей. За энийг захиалга тооцохгүй юу? За явуул. За явлаа. Good. За. За энд та юм үсч нүсэхгүй нөө? Дахиад сая харч үргэлжлээд нөгөө үндсэн хөдөлгөөн шилжүүлэгчээр доош дахиад явахаар Үндсэн хэмжээ дахиад яаж чинь? Ийм хөдөлгөөн хийж гинэ. Алдаж болно наа хамаагүй алдахаас битгий. Юунаас найдаг ингээ алдаж болно шүү дээ тий. Хамаагүй. Хэдүүлээ алдах тусмаа сайн. Яагаад энийг алдваа гэдэгтэйг ажиллах байхгүй юу? Тийм. Алдах тусмаа сайн гэсэн. За энийг Яаж 5 авах гэдэг баасан шиг Хамгийн дээд дээр бас. окей эндээс юу? За яг гоё асуулт те. Эндээс гэж штэ те. За тэгэнгүүт одоо ийм бохгүй юу? Өсөлт яваад тэгээ эндээс буцаа уналт явж байгааз тэгээд буцаа өсөж чинь те. Тэнгүүд энэ хөдөлгөөн чинь үндсэн хөдөлгөөн pullback, шилжүүлэгч pullback үндсэн хэмжээг хандчихсан хөдөлгөөн. Тэгээ эн чинь нэг юм тусдаа те. За бидэд энийг эндээс үндсэн хөдөлгөөнийг авбал яаж авах юм? За жишээ үзье. За эндээс хэдүүлээ ингээ үндсэн хөдөлгөөн эхэлнэ гэж үзээд авж штэ те. Эндээс. За тэгмүү шилжүүлэгчийн хөдөлгөөнийг олох хэрэгтэй болно. Шилжүүлэгчийн хөдөлгөөн тэгвэл эндээс энэ болж ийн гэсэн үг байхгүй юу? Энэ. Тэгээ үндсэн хэмжээ. Ингэвэл хөдөлгөөн ингэж уншигдана. Үндсэн хөдөлгөөн явлаа, pullback хийлээ, шилжүүлэгч явлаа гэж уншигдана.
За тэгэнгүүт нөгөө шилжүүлэгчийн хөдөлгөөнийг энэ лүү тавиад үндсэн хөдөлгөөний хажуу талд нь тавингууд яаж вэ? Богино угааз бодлоо олчиж чинь гэсэн үг байхгүй юу? Тэгээ энэ яг уу бодлоо хөдөлгөөн байна гэсэн үг те. Ингээл баталчихна гэсэн үг. За тэгэнгүүт дахиад хэдүүлээ зөвийг болохын тулд энийг шилжүүлэгчийн хөдөлгөөн гэж үзлээ. Эндээс яг уу үндсэн хэмжээ гэж үзлээ. Тэгээ доошогоо явна гэж үзэх нэ те. За. Нэг унал төлье. Лайн хэмжээ гэж үзэж байна те. Лайныг тооцох уу? Юу хөдөлгөн байна уу? Шууд л. Яаж энэ яг ойлгомжтой хөдөлгөн явахад яг юу нь болохгүй байна? Ишгийг шилжүүлэх гэхэд тэр хэмжээсээ үзээд тийж дагуулах. Итгэхгүй. Юу нь яг яагаад энд ингэ итгэхгүй байна? Яаж нэг жоох ойлгомжгүй хөдөлгөн байгаад наа. Одоо энэ чинь pullback хийж захтаа тэр юу чинь дээшийг хэмжээсээ За дахиад ийм хөдөлгөн явж ийн гэж үзээд байгаа юм те. Энэ шилжүүлэгчийн хөдөлгөөн. Дахиад үндсэн хэмжээ гэдэг. За тэгээ энэ чинээс явна гэж үзэж байна те. За. болж юм биш. За энэ хэмжээ чаналаа. Шилжүүлэгч үндсэн хөдөлгөөн, pullback, шилжүүлэгч, pullback энэ хэмжээ ханалаа. Эндээс доош юу? За тийм ээ. Ингэж үзэх үү? Үз. Наата үнцүү хөдөлгөөн. Дахиад нэг лаа өглөөх үү? Наата үнцүү хөдөлгөөн гэж авч үзэж байгаа. Энэ pullback л яваад байгаа л да. Тэр юуны? Энэ үндсэн хөдөлгөөн, энэ pullback, энэ шилжүүлэгч, энийг pullback гэж үзээд энэ таад нийтдээ. Тий. Тэгээ pullback нь яасан бэ гэвэл ойлгомжтой хөдөлгөөн явуулчлаа. Үндсэн хөдөлгөөн pullback, шилжүүлэгч pullback, үндсэн хэмжээг хандлаа. Одоо тэгэл доошоо гэж үзье. Нэг үз бүлээх үү? Нэг юу лав. За нэг лав үлээ те. За одоо тэгэл доош. За. Явсаа. Яа. Доош. Дээшээ явахд айгаад Тийш гараа авчихлаа. За дахиад явуулъя. Одоо юм том төсөөлөл авбал яаж байна? Ингэж татагдаж байна. Зөв манайхаа. За, pullback энэ хавдлаа. Үндсэн хэмжээ шив. Зөв. Шилжүүлэгчээс хэлсэн маань богино те. Тэгмээс үндсэн хөдөлгөөн бол энэ чинь үндсэн хөдөлгөөн шүү дээ. Энэ шилжүүлэгчийн хөдөлгөөнөөс хамаагүй богиногоос болж байна. За үндсэн энэ хэмжээ гэдвэл яах вэ? Явна гэж үзнэ. За ингэж үзэх нь үү те. За энэ хөдөлгөөндөө тооцох уу? За алдвал алдсан, явбал явсан те. За pullback хандлаа. Явлаа. Гоё. За ингэ үндсэн хэмжээ хандлаа. Тэ pullback. Энэ pullback-ийн хөдөлгөөнийг энэ хавьлууд төсөөлж байгаа нь энэ хөдөлгөөнийг би хадгалаад авчиацаа. Заах нөхцөл миний. Одоо яг та яг нэг нөхцөл заангууд яг нөгөөгч юм байсан байна гэдээ ойлгоно гэсэн үг. За одоо хамгийн нэг юу яа. Хайдвал сайн дамжуулж байна. За хамгийн сүүлийн хөдөлгөөн. 5 дахь хөдөлгөөн. Явуулъя. Та нэг юм бүтц хийж байна. Энэ тайтл мэдэн дээ. Тийм ээ. Шилжүүлэгчээс Энэ. За. Үс инаач биш гэж бодож байгаа юм байна. Нэгийг ашиглаж яад тий. За ингээд богино те. Богино юм. За үзэх үү?
Буцаад дэш өслөө. За. Буцаад өслөө. Би гэж байгаа тэр дээр нь дээр цаа. Сая явж байгаа юм шиг. За тэгээд Саяны шиг нэг жоохон сонирм болсон. энэ Нэг ийм л лутуу явах уу? Явна юу? Тостер найх юм. яг хөө энэ нэг ийм л гэвэл байна л да. Энийг гэхдээ яг хөө за яг гоё хэмжээ юунаас нь татъя те ойлгомжтой. Яг энэ зүүнээс нь аваад энийг бас хэлгээгүй. Сас төгсөн л юм байна. Тооцчулноо энэ. Ганц нэг юм байна. Явснаас ялгаагүй. Тэ. За. За сайн юм аа. Болсон. Back test. За ингээ back test-ийг та хийх үед ойлгомжтой хөдөлгөөний үндсэн нөхцөлийг яаж татж байгааг ойлгож байна уу? Тэ? Шилжүүлэгч нэг ийм хөдөлгөөн явбал энэ шилжүүлэгч юм байна гэдгийг үзэж штэ тэ.